Сайн байцгаана уу? Миний Монголын ард түмэн 400 800 суугаа та бүхэндээ энэ өдрийн гигэн амар амгаланг айлтгая. Ингээд бичлэгэндээ орцгоё. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Гэт өнөөдрөөс эхлээд худлаа өнөн ютубер болох гэж байгаа хүн байна. Oh my god! Wow! Тэгээд намайг Азилэг гэдэг. Одоо төгсгэнг. Хавраас өмнө од болчих гэсэн хүн бодолтой байгаа. Хавраас өмнө од болчихдохгүй бол би ээш өгөх хэрэгтэй болчиход байна. Ард түмээ. Намайг од болгож ээшээ чөлөөлж хайрл. What? Bro, what are you talking about? Манай үеийн хаажилтангууд байна уу? Та нар ер нь хичээлээ яаж хийж ийн? Зарим нь амар хичээнгүүлэл хийдэг л бах. Тэгэл зарим нь тэгэл хай гээл хийдэг л бах л та. Тэгэл би хайн ч юм уу хичээл хийдэг ч юм уу нэг тийм завсарт нь л явдаг хүн байна. Царай бас харж байгаа. Хай гэхээргүй царайтай. Тэгээд бүр ийм хичээл зүтгэлтэй царайтай бас биш. Тэгээд ийм дундаж царайтай. Бас хүншил царайтай. Тим хөвгт байна. Тэгээд YouTube хийж эхэлж байгаа. За хавар ээж болохоос өмнө YouTube хаягтай амжилт гарах юм бол YouTube-ээр явж магадгүй. За тэгээд солиороод YouTube хийнгээ их сургуулаа хийчих юм бол ээж аална. Тийм учраас бас их сургуульд орох ёстой. Их сургуульд орохын тулд ээж өгөх ёстой. Ээж өгч чадахгүй бол гадаад руу зайлах ёстой. Ийм л сонголттой ингээд амьдарч байгаа. Тийм л хаврыг хүлээж байгаа нэг охин байна. Айгүй амбиц өндөртэй. Тэгээд дүү мүүдээ солиорол би бичлэг хийн мэн гэл хэлж юм лээ. Тэгээд авч амар тэнийг юм амлцсан би танарт нэг юм хэлэх үү. Ингээд маадууд чи чадахгүй шít матахгүй шít гэдэг ингээд надад томордог байхгүй юу? Тэнгүүд нэстэ нэр би чамаа Gramix-тай уулзуулна, Chami-тай уулзуулна, Shimeli-тай уулзуулна. Өөр бас юу лээ? Стрим үздэг байхгүй юу? Стрим үздэг. Тэгээд юу эрэгтэй хөхт. Тэгээд үздэг стримерий чинь дагуулж хурж ирээ цугтаа ингээд зураг авах болно. Чи тэгээ ярээрэ мэрээр гэл амар томорсон зэ. Тэгэл та чадахгүй шít матахгүй шít гэснийхаа дараа анаа нэрнгээсээ та ингээд намайг тэр хүмүүстэй уулзуулчих юм бол би танаар үнэхээр бахархнаа. Миний анаа минь гэд хүн болгонд хэлнэ гэдэг хэвгүй юу. Тэгээд тэгээ одоо миний байж байгаа царай заяа. Ингээ камерын хурд цуцсан ингээ сайн байцгаана уу гэж яриа сууж байна. Тэгэд нэг тиймэрхүү юмтай болцсон. Тэгээ дараа жил бараг YouTube channel би орж чадах юм чинь хараараа мараараа гэд бөө юм болцсон. Дүүнэртэйгээ дүү тийг хэрэлдээ зэ. Тэгээ арай гэж нэг юм бичлэг хийгээд ингээ явж байна. Тийм байна. Би бас гоё юм бодсон юм аа. Ингээд бүр ингээ надаас жоохон хүүхдүүд YouTube хийдэж штэ одоо би бүр арай оройтсан юм шиг үлээ зэ. Би бол өөрийгөө оройтсан л гэж бодож байна. Би яг ингээ нодлын юм урчнан хийсэн бол надад бүр амар боломж байсан байх гэж би боддог. Нодлон хийж мэх юм бол би бүр үнэхээр алхаар байсан байх гэж өөрөө боддог. Ингээд гоё найзтайгаа ингээд гоё бичлэг хийвэл гэж бодсон. Тэгээ над тийм боломж байгаагүй. Ийм өрдмөр тэгээд энэ жилээс бичлэг хийж гин. Амар эргүүцсэн төлөв шиг ингээ 12 дугаар анги бийж бичлэг хийгээ солиор явж гин. Тийм байна. Гэтэ хүмүүс ингээд боддгоо ингээд ютубер болноо гэд боддог хүмүүс зөндөө байдаг бах тий. Ман дүү бас ютубер болно гэж боддог байсан гэсэн заяа. Тэгээ би бас ютубер болно гэж бодоод тэгээд эхлүүлсэн заяа. Маадуу бол эхлүүлээгүй. Би эхлүүлсэн байна. Тэгээ яхав тэ ингээд YouTube эхлүүлээд 5-6 жилийн дараа өөрийнхөө YouTube сувгийг хүн зүггүйж байсан, үзэж байсан хамаагүй. Өөрийнхөө YouTube сувг дээр ингээд юм хийснээ хараад би ч нэр ийм хөвгт байлуу мэлүү гэд бодвол бас гоё ах гэж бодоод хийж байгаа. Тэгээ яхав тэ
бүр хүн үзэхгүй байхад хам бол энэ чинь бас private толгож болно штэ. Болно штэ тий. Болно штэ. Тэг private болгож малгаад тэгээд ингээд өөрөө үзээд да би 12 дугаар ангитай ийм байжээ хөрхэн даа ингээд бодоод ямар гоё аз жаргалтай байсан би ямар өрөвдмөр байсан бэ гэж бодгол байх гэж бодож байгаа. Тэгэл энэ бичлэгийг бас мөнгө олохын тулд алдартай болохын тулд би хийж байгаа. Тийм. Үнэн гэвэл бас тэгээд 2-3 жилийн дараа би YouTube хийхээ бэлжчих ч юм уу, бэлггүй ч юм уу мэдгүй. Тэгээд YouTube хийж ивэл сайн л үз. YouTube хийхгүй байвал энийг үзээд ийм гоё мөрөөдөлтэй байсан юм байна нэгэд өөрөө бас бодно л үз. Тэгж бодож байна. Тий. Тэгээс би бичлэгнүүдийнхаа санааг бодоод олцсон. Тэгээд хавар хүртэл ерөнхийдөө бас мэрэгчлээ сонгоогүй хүмүүс зөндөө байдаг штеп. Мэрэгчлээ сонгоогүй хүмүүс зориулаад намайг ингээд нэг өдөр ингээд дагалдаад цугтаа яваад тэгээд тэр мэрэгчлийг ингээд харуулах зорилгоор бас сургуулийнхаа хүүхдүүдтэй ч юм уу эсвэл багш нартайгаа сэтгэл зүйч болох жоо бол сургуулийнхаа сэтгэл зүйчтэй би ярьж болж байна. Багш нар бол ангийнх багштай ярьж болж байна заяа. Манай ангийн багш бол айгүй гоё хүн байдаг. Тэр ангийн багш болмоор хүүхдүүдээс ингээд ийм болмоор байгаамаа ингээд ийгээд гоё хөрхи ярилцлага аваад явж бас болж юм гэж бодож байгаа. Тэгээд ингээд би амар гоё модж байгаа маа. Тэгээ гоё эмч нартай нэг өдөр ингээд цуг байгаад ч юм уу эсвэл цагдаагийн газар цагдаатай нэг өдөр ингээд цуг яваад ингээд ажил турлын ингээд ямар ажил үт юм ингээд судлаад тэгээд ийм ажлын ийм зүйл нь гоё, ийм зүйл нь муухай гэд хэлчих юм бол ингээд бид нарт ингээд дөхөмтэй ах юм шиг санагдаад дэдэг байхгүй надад. Тэгээд нэгээд ийм салгалсан охин бас явж ийн гэхээр ч бас ингээд үзэх байх гэж бодоод байгаа. Нэг тийм. Хоёр болохоор би ч одоо ээшт бэлдэж байгаа хүн шүү дээ. Бас худлаа үнэн ээшт бэлдэж байгаа. Тэгээд оргуугаас бас бичлэг хийгээд ингээд нээшин талаар ингээд бичлэг хийгээд өөрөө яаж ээштэй бэлдэж гин эсвэл хүүхдүүдээс яаж ээштэй бэлдэж гин гэж суугаад тэгээд мэдгүй байгаа хүүхдүүд нь хариул одоо хүүхдүүдийн хэлж өгсөн юмнуудыг хариулаад хэлдэг ч юм уу. Тэгж бодож байгаа. 2. За 3. 3 дахь нь болохоор би snack review хийе гэж бодож байгаа. Тэгээд ингээд айгүй сонирхолтой тийм хямдхан за тэгээд дээрэс нь ийм боломжийн хүн болгон аваад ичгээр. Гэтэ ийм сонирхолтой снэкүүд турш үзнэ гэж бодож байгаа. За тэгээд 4 билүү. Одоо 4 дахь нь тий. 4 дахь нь болохоор би мэтгэлзээнэр хичээлдэг байхгүй юу? За тийм мэтгэлзээнийхаа талаар нэг шийдэл сонгож аваад тэр шийдлээ нотлогч нэцаагчийн хоёр талаас нь ингээд барьж аваад өөртөө мэтгэлзээд тэгээ ерөнхий шийдэл гаргадаг тийм нэг болонтой болъё гэж бодож байгаа. Гээд сая хэлсэнтэй манай эрэгтэй дүү бичлэгэнд ормоор байна гэх юм бол би оруулаа сайхан та бүхэнд ярээ зөө. Манай эрэгтэй дүү илийн зөө бүр нэр. Та бүхний нөгөө нэг сэтгэлийг ингээд тэр хөөрхөн хүүхд татна гэж би итгэлтэй байгаа. Маадуу бол манай гэрийн ингээд одон заяо. Тэгэл ингээд тэр байхгүй бол ингээд гэр хосоо одоо байхгүй болохоор ингээд амар чимээг байгаа за. За тийм ээ. Дүүгээ оруулна гэж бодож байгаа. 5. Тэгээд 6 гэх юм бол влог юм уу өөрт болсон явдлаа ярьж өгч болж байна. Надад бол үнэхээр илгийн юм тохиолдог. За би бүр ингээд бараг л ингээд бүтлгүүдлийн их авраг гэмээр заяа. Тэгсэн мөртлөө бас айгүй азтай заяа. Бүтлгүүдэд байгаа мөртлөө яваал олцоод байдаг заяа. Бүр хэмиг. Тийм ээ. За тэгээд 7 болохоор 6 тийм 6. 7 болохоор өөрийнхөө дуртай зүйлсийг та нарт танилцуулж бас болж ийн гэж бодож байгаа. Өөрийнхөө дуртай зүйл хэмээн өөрийнхөө дуртай кино, хоол, за тэгээд дээрэс нь би ер нь юм голдгүй хүн баггүй юу? Тийм, юм голдгүй хүн. Тэгээд би юм голдгүй учраас надад нэг тийм таалагдахгүй зүйл ерөөс байдгүй зэ, бараг байдгүй. Тэгээд
Надад таалагдахгүй юм байна гэдэг чинь орчлон хорвоогийн хамгийн муу юм аа л гэсэн үг заяа. Тэрийг та нар ойлгоорой. Ойлгох хэрэгтэй шүү. Заяа. Тэгээд өөрөө дуртай зүйлсүүдийг ярьж болж байна. Бас өөрөө дургуй зүйлсүүдийг ярьж болж байна. Дургуй зүйлсүүдийг ярих юм бол тэгэл дургуй хүн, дургуй кино, дургуй дуу гэдэг ч юм уу. Тийм зүйлсийг ярьж болж байна. За тэгээд өөр чинь надад нэг тийм судалгаа шинжилгээ баг шаардсан юмнууд айгүй их хэрэгтэй юм шиг санагдаад байгаа. Тийм. Гэтэ бас нэг ганц хоёр хичээл мичээлтэй холбоотой юмнууд оруулъя гэж бодож байгаа. Блог оруулъя гэж бодож байгаа. Snack review бас юмнууд оруулна. Тийм дуртай кинонуудаа танилцуулж болж байна. Нэг тиймэрхүү юмнууд хийх YouTube сууг байна. Тийм. Эднэр дундаас хийхгүй ч гэж магадгүй хийх ч гэж магадгүй. Хийвэл тэгээ сайн л хийхгүй бол тэгэл яах вэ те? Тэ зүгээр өстэй. За бичлэг дуусмаа. Баяртай.